Талх Франц талх 2 3 дугаар хэсэг. Шуурхай мэдээ. Бүсчдийн тулаан бүгдийг нь уншаарай. Алдаж болохгүй шүү. Өрсөлдөх нь. Насан туршийн тулаан маргааш шийдэгдэнэ. Үсчин биш, хоёр мэргэжилтнүүдийн сэтгэгдлийг сонсцгооё. Энэ тулаанд Багет давуу талтай байгаа. Талх их хуучных шарсан талх шүү дээ. Чамаас их юм мэддэг юм шүү. Эртэд анхаарал алдсан. Энэ удаа заавал ялна. Багет илүү олон жил бэлтгэгдсэн. Багет чинь зүгээр л урт талх. Хөөе, ноён талх Багеттэй дахиад өрсөлдөж байгаа юм байна. Ноён талх нэг сайн хашраагаад өгөөсэй. Үсээ засуулалгүй хэдэн сар боллоо. Чипсийн үнийг дийлэхгүй байна. Би ч гэсэн адилхан талх үсчний газар хурдхан нээгдээсэй. Урам өгцгөөе. Бүгдээрээ дэмжиж байгаагаа харуулъя. Яг үнэн явцгаая. Ноёд хадагтай талхнуудаа ноён талх Багет хоёрын өнөө оройн тулааныг холилдуулах гэж байна. Зүгээр ч нэг урт талх биш юм шүү. Нууцлаг элит шинээр ирсэн өрсөлдөгч Багет. Хүнсний жигүүрийн нөгөө булангаас сонгодог хөрш гол бүтээгдэхүүн ноён талх. Зууны шилдэг тулаан. Зөвхөн нэгэнд энэ цаг үеийн шилдэг үсчин болно. Нэгдүгээр үеийн сэдэв хурд. Орчин цагийн бизнес шуурхай байх ёстой. Өрсөлдөгчд маань хоорондоо мөн цагтай уралдана. Хамгийн түрүүнд тавууланг нь засаж дууссан өрсөлдөгч ялна. Ноён талхаа үзүүлээд өг. Юу хүн байх вэ? Санаа зоволтгүй. Нэгдүгээр үе эхлэв. Юу? Юу? Гайхалтай. Гайхалтай. Хурдан юм аа. Тэр яаж энийг хийчвэ? Гайхалтай. Нэгдүгээр үеийн ялагч Ноён талх. Ялна гэж мэдээд байсан юм аа. Эхний үеийг давлаа. Тэмцээнд ширүүн өрсөлдөхөөр шийдсэн юм биз дээ. Яагаад байгаа юм бэ? Наад татсан талхандаа хожигдох гээд байгаа мó? Хоёрдугаар үе. Хоёрдугаар үеийн сэдэв бол таартыг дүүргэх. Энэ үед багаараа ажиллах ёстой. Ялъя гэвэл багийнхантайгаа хамтран ажиллах хэрэгтэй. Хоёрдугаар үе эхлэв. Үзээлзгэнэ хэвээ. Мэдлээ ноён талхаа. Чип, манго ус үүсэм аваад өг. Ха? Даргыгаа загнаж болдгүй юм шүү. Тэр надад хамаагүй. Талхыг ялмааргүй байна уу? Ноён Багет өөрийгөө их юмд бодох юм аа. Алив ээ, хурдлаач дээ, хожигдлоо. За, миний хурдыг хэн ч гүйцэхгүй. Цаг алгаа, нааша шидчих, бүгдийг шидэх юм уу? Мэ. Яаж байгаа юм бэ? Яасан? Чи өөрөө шидгээ биз дээ. Бүгдийг гээгүй толгоогоо ажиллуулаад барьж авч чадаагүй чинь би буруугүй. Цаг дууслаа. Гайхалтай ажиллагаа. Энэ үеийн ялагчаар Ахмад ноён талх тодорлоо. Ноён талхаа сайн байлаа. Дахиад ганц л ялахад болно. Ингээд өнөө оройн сүүлчийн шатны тэмцээндээ бэлдъя. Сүүлчийн шатанд үсчний жинхэнэ ур чадвараа гаргах ёстой. Юу болоод байна? Харцгаа. Гуримын бялууны чимэглэл. Энэ үед бүх хүчээ дайчлах ёстой шүү. Урд багийн ажиллагаа мэдрэмж шаардна. За гүйцээ. Чухал үе ирлээ. Тэмцээнээ эхлүүлье. Яаж чимэглэхээ бодоод тохъё. Тэр асуудалгүй. Сайн үсчний газар болгонд өргөх чад хэвтэж байдаг юм. Чамайг орой руу явж байна гэж хэлэх байх та. Юу хийгээд байгаа юм бол? Энийг чинь хурдлуулж болдгоо мó? Аюулгүй байдлыг бодох ёстой. Хуучны ноён талх буцаад ирж. Бүр ч мундаг болчихож. Багета яасан бэ? Яагаад дуусахгүй байгаа юм бэ? Хурдлаач дээ. Ноён талхтун гайхалтай төгсгөлийг харууллаа. Ноён Багет ч бас нэг юм хийж байна. Ингэж баларх гэж талхаа тийм амар ялахгүй шүү. Ноён талхаа. Тэнгэр минь юу болчихвоо? Талх тамир тэнхээгүй болсон бололтой. Хурдалж үз. Одоо л боломж шүү. Наадах чинь өнгөрсөн. Яачихсан юм болоо? Цаг нь дууслаа штэ. Үгүй. Босооч, босох ёстой эрхмээ. Багетыг ялаад үсчний газраа ахиад нээгээрэй. Ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх. Ноён талх, ноён талх, Ноён талх. Ноён талх. Ноён талх. Ноён талх. Энэ юу вэ? Бүгд ноён талхыг дэмжиж байна. Байзэр, чи юу вэ? Юм аа. Энэ юу вэ? Хүч! Яаж ингэвэ? Тэр яах вэ? Үзэсгэлэнтэй юм аа. Чадлаа ноён талхаа. Чадлаа штэ. Гайхалтай. Талхны бялуу жинхэнэ урлагийн бүтээл болжээ. Ялагчийг зарлая. Ноён талх. Ноён талх. Буцаж ирсэн. Тэдний тэмцээн үнэхээр гоё болсон. Ду дүрү ратата. Оо, жимс минь гэж. Зүгээр л хөөрхөн байна. Та аргагүй л дэлхийн шилдэг юм аа. Та их эелдэг юм аа хатагтай. Их гоё газар байна. Нээгдээд хэр удаж байгаа юм? Нүсэр том хуучны стилээр засаад өгөөрэй. Олон жил болж байна даа. Надад танай үсчин үнэхээр их таалагдаж байна. Найзууддаа энэ үсчний газрыг хэлж өгнө. Яасан сайн хэрэг вэ хатагтай? Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.